За, Төв аймгийн Эрдэнэ сум Буянтөв компани Ликамера сортын элит төрийн талбай дээр хүрэлцэн ирсэн байна. За, 3 сая 800 мянган ширхэг үргэлж хийсэн. Одоогийн байдлаар үндсэндээ бүрэн төрүүлсэн байна. За, хэд хоногийн дараанаас цэцгэлж эхлэх байх. За, тарихын өмнө амиасны селитер 50 хил, үртэй онт 10 26 26 70 хилийг хийсэн. За, өөр хариуцлагыг өвчний эсрэг, шавжийн эсрэг, за, идэвхжүүлэгч цитогумат, биосил гэх мэтчлэн бодисуудтай хийсэн. За, энэ бол ерөнхийдөө 80 90 орчим сантиметр өндөртэй бол болдог. Өндөр биш. Ийм сорт. За, ноднин манай энэ туршилтын хугацаанд гангийн үед бол 20 орчим центнер ургац өгсөн. Ийм нэлээд аваарлаг эрчимжүүлсэн ийм сорт байгаа. За, одоо та бүхэн харж байгаа бах. За, төрийн бол үндсэндээ 1 2 3 4 5 6 7 буюу 14. За, ерөнхийдөө 6-аас 8 ширхэг ийм суусан. За, туг навч болон одоо энэ доод навчаар бол янз бүрийн өвчин эмгэг байхгүй, шавж байхгүй. За, ургалтын хугацаанд бол 2 удаа агро минерал бордоогоор бордсон. За, бордох үрдээ Цитокомбат компани цайр гэх мэтчлэн бас нэмэлт элементтэй бодисуудыг хэрэглэсэн ийм талбай байна. За, тэгээ ерөнхийдөө бол нэгэн жиг дурлсан хог урмлын эсрэг бол бид нэр буталтын үед өргөн навчтын эсрэг арбалиат гран при, зарим талбайдаа бол Гербекс гран при хольж хэрэглэсэн, үейтний эсрэг Тайгер 100 хэрэглэсэн. За, тэр хэрэглэх болгондоо Цитогумат компани универсал гуматын бас хэрэглэсэн байгаа. За, иймэрхүү талбай байна. Энэ манайх одоо ойролцоогоор 85 га талбайд элит төр тариалж үрийн зориултаар үржүүлж байгаа. За, та бүхэн сонирхол бас манай компанид хандаж болно. За, энэний хажуу талд бол бид нар бас үрийн зориултаар Union сортын илүү төр тарьсан. За, ерөнхийдөө бол авсан арга хэмжээнүүд адилхан. За, энэ одоо туг навч дээр явж байна. Одоо хэд хоногийн дараанаас түрүү гарч эхлэх байх. За, энэ Union бол бас ликемерагаас арай намхан ургадаг ийм сорт байгаа. За, 3 сая 800 мянган ширхэг бордоо адилхан, бүх ургамал хамгаалал адилхан ийм байгаа. За, тэгээд хоногийн хувьд бол манай Union нэг 10 хоногийн хойно яваад байгаа. За, ерөнхий хугацаанд ч гэсэн бас тиймэрхүү байгаа. Камера бол 85-аас 90 хоног. А Union бол 88-аас 93 хоног гэсэн ийм хоногуудтай байдаг. За, иймэрхүү байна. Бас энэ үрийг сонирхол бас манад хандаж болно.